Өөрингийнээс үчиг бүрхий алтал ажилдаг шар хантаацнууд өнөөдөр нийтийн аж ахуй үйлчлэгийн газрын ажилтны баяр Ахмадын баяр хамттан тэмдэглэл өнгөрүүлж байна. Баярын өдрийнхөө хүрээнд тэд болейбол, бухаа гүйлт, олс таталт зэрэг спортын 6 төрлөөр өөр хорондоо өрсөлдөж аварга тодруулах юм а. Нийтийн ахуй үйлчлэгийн газрын баяр гэж одоо тогтоолоор батлагдсан байдаг. Хамны тогтоол байдаг. Тэрний дагуу өнөөдөр нийт ахуй үйлчлэгийн баярын өдөр тохиож байна. Дээрээс нь өнөөдөр Ахмадын баяр гэдэг бас бүл ажиллагаа явагдаж байгаа. Эндээ бас ингэсэн давтсан их олон арга хэмжээнд өнөөдөр зохион байгуулагдаж байна. Энд дасрын бол нийт ахуй үйлчлэгийн хамт олондоо нийт бие бүрэлдэхүүндээ баярын мэндүр гэж дахин мэдлж байгаа бас өсч байна. Нийт аж ахуй үйлчлэгийн газарт зам талбайн үйлчлэгийн хэсэг, тогтчлтын хэсэг, автын хэсэг зэрэг нийтдээ 9 хэсэгт 240 гаруй ажилтан ажилддаг. Өрн дулаан, хөхөө өвлийн хүүтнийг үл анзааран хотынхон тогтчлт, цэвэр цэнцгэрийн төлөө ажилддаг эдгээр ажилчдын баяр дээр нь баяр нэмж аймгийн засаг дарга Насанбат, Дархан сумын засаг дарга Ад Жаргалнаар аймаг сумын шагналаар 9 ажилтныг шагнаж баяр хүргэлээ. Нийт аж ахуй үйлчлэгийн дэсдэгчлэлд ажиллаж байна. Тэгээд манай хамт олон бол ерөөсө багаараа хамтарч ажилладаг ийм бүрэлдэхүүнтэй хамт олон байгаа. Тэгээд энэ шагналыг авсандаа маш их баяртай байна. Энэ бол ганцхан миний хөдөлмөр биш, миний хамт олон, миний жолооч, ачагч нарын бас ажлын үр дүм цуг явд юм шүү гэж хэлмээр байна. Би 4-р агийн өргөн багийг давхар хариуцж явдаг. За бид давхар уламгийн нийт ахуй үйлчлэгэнд харуулын ажил гүйцэтгэ мөрөө ортар. Тэгээд нийт ахуй үйлчлэгийн хамт олон захирхаа нийт ахуй бүх хамт олонд ажилчдаа баярлалаа, та бүхний шагнал шүү гэж хэлмээр байна.